Хаалаа нөө. Өө, чи нээрээ татдаг байлаа. Буудлаа үлдээж байгаа юм уу? Аа, хэцүү дээ наач. Би өчигдөр энд зогсож буудлаа үлдээсэн шүү дээ. Ойрдоо огцом хөдөлгөхгүй байгаа болохоор бууз хөдөлгөхгүй байлаа дээ. Өс танайх чинь 3 дугаар насны 68 тод байдаг лөө. Манайх 1500 бууз хөлдөөсөн. Танайх 1500 хөлдөөсөн үү? Танай дээр нэг таран хонины хууц орж илээ те. Чи юу тэгэхээс өөр үг мэддэггүй юм уу? Агаа, та даарч гэнэ үү? Даарч явбал ороо, би жоохон зогсъё. Аа, хүйтэн биш ба. Чи даарч гэнэ үү? Үгүй. Даарч байвал миний өвөр зогсох юм уу? Биш, танай энэ бууз чинь мөнгөтэй бууз байгаа юу? Чи оюутан уу? Ажилтан юм уу? Чи арай манай өвөөгөн дараа золгочих юм биш үстэй. Чи үгүй гэхээс өөр үг мэддэг юм уу? Сонин юм аа. Ах нь болохоор юу нь болохоор гүү гүү. Ах дүү нар яагаад ийм сонин байдаг вэ наа? Йоо ёо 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 ёо, толгой тархи ханга зангас яа яа яа. Үгүй, энэ нээрээ ажилтны эхнэрүүдийг сайхан юм аа. Цагаан сар ягаачгүй багтал хамаг юмаа жингэнүүлээд хийчих. Тэгэхэд манай эх гэж нэр хайт энэ хүнтэй одоо яаж насыг барна? Үгүй тэр бүх юм нь бэлэн. Буузаа хөлдөөцсөн, гэрээ нь цэвэрлэчихсэн. Алтан цэцгээ, манай бууз мууз юу болж байгаа вэ? Багц шөл юу болж байгаа? Таваг тариа идэ будаа яаж байгаа вэ? Бэлэн. Аа? Бэлэн. Энэ худлаа амлсан үг. Энэ гэрт амьд амьтан байна уу? Харангадаж үхлээ. Энэ одоо яас хийморь нүхцэн ирэв. Хивсгүй зогсож байдаг. Ч одоо эр хүний хийморь гэж одоо энэ хог шороотой хутгалдаж байвал мэддэггүй багт. Хэлэхээс энэ авгай гэж бас нэг манай энүүн шиг нэг ажилгүй юм байгаа л. Хүрлээ! Өвгөө! Энэ нөгөө булангаас нь орны нөгөө булангаас өргөлцөөдөхдөө доод талын хогийг хамаатах юм. Ээ. Ээ, үгүй энэ жамблыг. Ямар хэм оруулж байна? Тэр харсаар байтал тулуун хайрцаг юм машинаас нь зөөгөөд гэр лүүгээ оруулж байгаа шүү. Үгүй тэр хэвчтэй. Луд том том хайрцаг байна. Би надад жамбал одоо ямар мөнгөөр ийм их юм авдаг байна? Саяхан л нэг өлбийс юу ч хүл нэг хүний нүүр өөдөч олигтой харж чаддаггүй нэг юм явж байсан. Саяхан шинэ ажил дээр очсон гэсэн. Юм уу тэр юу авилга л авсан байдаг. Айгаа мó жамбалыг би чамайг нэг ийм яваад байх гэж харна. Гэртэд нэг орцсон тааралдсан бүр дуу муу наашаа орцсон, бүр царай цайцсан, бүр гүзээ сууцсан. Яах вэ? Авилгын улаан хүүдээ. Ийм юмнаас л бол улс орон хөгжихгүй байгаа шүү дээ. Жамблыг харахаар зүгээр нэр хөтөлж зүгээр ядаргаатай зүгээр. Йоо. Энэ киног үздэг юм уу гэтэл орос кино, сүүлийн үеийн орос кино үзэх юм байх. Дээр үеийн орос кинонууд ч овоо үзэхээр аятайхан сайхан кино байсан. Одоо одоогийн кинонууд үзэх хэрэг байхгүй. Энэ төр засаг нь кинонд анхаарлаа тавьдаггүй юм баг. Үгүй, энэ Путин, Медведев энэ тэр юу бодож явдаг болсон юм бол. Нэг дайралдвал хэлэхээс. Ингээд орос кино үзэхлээр. Аа, Солонгос кинонд яг үзэхээр юм байхгүй. Оюун ухааны сааталтай боллоо. Муудалцлаа, дурлалаа, хавдартай боллоо. Ойлгомжтой шүү дээ. Эрчүүд нь ч гэж эрчүүд. Яг нэг эр юм мэдэгдэхгүй чирээсэн будсан юм. Ядаргаа зүгээр кино үзэхлээр зэрэг бүр ядраа үзэх. Йоо ёо ёо. Энийг эрт амьд тэр мөнхөөгийг гүзээгээ. Пэ энэ одоо эрүүл мэндэд анхаардаггүй юм баг та. Нэг дайралтвал хэлнэ. Энэ одоо юу ч хийхгүй ингээ гэртээ хэвтээл байх. Ямар ч хөдөлгөөн байхгүй. Одоо цагт хүн эрүүл мэндээ бодвол хөдөлгөөн л чухал шүү дээ. Хөдөлгөөн. Алтан цэцгээ. Аяг цайны юм дөхөөлөөч харангадаж үхлээ. За. Нөгөө витамины цаг болчихсон байх шиг. Аа намайг гэж тоох ч хүн алга одоо нэрээ шүү дээ. Юу гэсэн бэ? Витамины цаг болчихсон биш үү? Одоо чи нэг энийг уuna шүү. Чи заавал хүнээр хэлүүлэх юм. Ядаргаатай бүр чи одоо нэг витамины утсын бол нэг араас нэг балгацгаар нэг ус ч гэсэн атугай дөхүүлчээч. Заавал нэг хүнээр хэлүүлэх. Хүнийг хүн гэж тоох юм алга. Ийм нэг эзгүй хээр талд яваа юм шиг ганцаараа байх юм. За би одоо явж болох юм уу? Гомдмоор юм. Чи юу хийгээд байгаа юм бэ? Тийшээ ороод таг алга болж кино үзээд байдаг юм уу? Яа тийм. За би хажууд чи юм яа. За. Нэр ядаргаа. Энэ Улаанбаатарын утаа гэ. Хэдэн дарга одоо юу бодож байд юм бэ? Хоо алтан цэцгээ. Утаан дундаас онгоц гараад ирэх. Хүү хаана вэ? Тэр станцын утаан дотроос онгоц гараад ирж байгаа юм. Шувуу л биш дээ. Шувуу юм уу? Тий шувуу биш дээ. Ямар онгоцтой адилхан харагддаг хог вэ? Энэ утаа чи хүний харааг их муутгах юм аа. Энэ үүл дарахтай нэг энд тэнд тааралдвал хэлхийс. Харин тий. Ойр би их юм мартаад байгаа, энэ утаанах гэж штэ. Тэгин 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 тэгин. Шөнө их хар дарга зүүдлээд байгаас утаанах гэж. Тэгнэ тэгин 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 тэгж л таараа. Энэ чи утаа чинь бол хүний эрүүл мэндэд их муу ш. Үш алтан цэцгээ. Ингэхэд ер нь манайх гэдэг айл цагаан сард ер нь хэр бэлэн болж байна да. Ер нь гайгүй штэ бэлдээд. Таваг шаваг идэ будаа тэр амьтан хүний гар цайлах бэлэн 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 биз? Бэлэн бэлэн. Миний үгүй яасан. Тэр чинь энэ тэндээс нэг хятадын бараа цуглуулаад нэг нүд хуурсан юм хийчвэ. Үгүй. Ёо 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 тархиталгаа ангас ангас ангас. Одоо удаа суугаад одоо ядарч байгаа хаа жоохон бариад өгье та. Ёо нэг жаа хажуулахаас. Ёо жаа зөөлөн л дөө. За. Төмөр чулуутай харьцаж байгаа юм шиг наадах чинь хүн амьд организм шүү дээ алтан цэцгээ. Чи энэ хүний бас эр хүний тэргүүн төрхтэй болгоомжтой хөрж алтан цэцгээ би чамаас нэг юм асууя да. Энэ айлын өнгөтэй өөртөө өдий зэрэгтэй яваа хэний хүч гэж боддог чи ер нь? Одоо чиний л хүч. Үгүй тэгээд одоо эр хүний хийморь лундаа эр хүнийг одоо дандаа үргэлж дээш нь залж явах хэрэгтэй шүү дээ. Одооны хүүхнүүдэд өө ёо ёо яг гол нь хийг нь олоод арчих юм а чимээр байж шүү дээ. Яа ядарсан байж тээ. Энэ ингээ өдөржингөө цонхоор харж юм харж суусаар байгаа бүр. Энэ малхаагийн авгай гэж нэг ажилгүй юм. 7 хоногийн өмнө хаа энэ цонхон дээр нэг ийм хар зураастай одоо байж л яг л хэвээр. Энэ цонхоо ч угаачихгүй. Одооны ажилгүй хүүхнүүдийг харахаар л одоо чи санаанд орох юм. Чи тэрүүгээр одоо юу хийгээд алга болсон бэ түрүү? Би харин тэнд би угаалгын машин салгах чи тэр. Тэр дуудаад байна. Угаалгын машин салгах чи тэр яа. Тий. За тэгэхээс та тэгээд нэг худлаа нэг хүзүү толгой нэг бариад өгөхгүй л гэл энэ янз бүрийн шалтаг тоочоо явчих. Яа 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 яа. Энэ хүүхэн гэж хэлсэн. Яг манай авгай шиг энэ алтан цэцэг шиг ажилгүй хөөх. Түрүү л харахад тэнд зурагт үзээд байгаа юм уу? Яагаад сууж бас. Одоо сууж л. Хүмүүс. Өвгөө. А? Юу удаан суугаад энэ доороос юу хийж байгаа. Энэ зөөл юм тавь. За, Одоо ч бас хэдэн ч цаг суух юм билээ. А? Йоо ёо ёо ёо. Йоо. За зөөл юм дээрс. Уг нь би нас гайгүй юм байгаа шүү дээ. Чи нэр намайг нэрээс амьдаар алаа хийчих юм аа. Алтан цэцгээ. За л хажуулт юм билүү? Тий. Яг өөрөөрөө би дөхүүлэх хөө. Энэ бууз гэж цэв хөт. Хүн идэхийн аргагүй. За би халаагаад өгье. Хүний бас цаг тухайд нь бас энэ эр хүний хийморь лундаа гэж бас болмоор юм. Ой алтан цэцгээ. Энд нэг дээр байсан яв чон идчихүү яв. Тэр үү? байгаа тэр вэ. За би аваад очъё. Юу байлгасан юм байранд нь байлгаж байлаа. Дандаа хүний нээр барж явах юм. За. Яа, яа хажуулаад чи би юм юм шиг. Биш алтан цэцгээ. Түрүүнээс хойш би чамаас нэг юм асуугаа л байгаа. Чи бүр килөө л байгаа. Юу вэ? Манайх гэдэг айл ер нь цагаан сард бэлэн үү? Бэлэн штэ өвгөө. Би бүх юмаа бэлтжсэн штэ. Тэ? Одоо ч тэгээ сайхан юм дөө. 5 цаас нь л байх юм бол гараад л бүх юмаа бэлтжиж болно. За тийм дээ. Миний залуу үед мөн хэцүү байжээ. Юм ховор зэвэр. Тийм штэ. Цагаан сарын их гэж өстө алиа гардаг байсан. Хамгийн гол нь хийлэхгүй. Тийм. Одоо энэ хог хийгээд байгаа уут чинь одоо бэлгэнд үнэтэй бэлгэнд ордог байж байна. Тэгэлгүй яа. За ганц жирхэг бохиог бол тэгэл тасраа. Тасарсан тасарсан. Бас хэцүү цаг байсан шүү. Нээрээ ч тийм дээ. Гэхдээ одоо өчигдөр манай дарга яаж байгаа юм бол дээ энэ л битүүрчгүй гэсэн юм шиг. Тэ хойно ажил тарсны дараа ахаа байсан октябрийн оройн руу явж сонин урьдчилан цуг гэхээ. Даанч удаад байсан юм. За тэгээ ээж нь цайгаа аягалцсан. Юу яах вэ? Эхлэх үү? За. Эхлэе. Миний хүү гараад энэ гадаа эргүүлэхийн явж ийн үгүй харч ирвэт. Хүүхдүүдээ өнөөдөр хурдхан шиг сургууль дээр очдөг шүү. Багш нар чинь бүртгэнэ. Хоёулаа ч гэсэн хамгийн эрт очно шүү. Харин эртхэн шиг явахгүй болохгүй шүү. Өө за ашгүй ашгүй. За тэгээд өвгөө золгоо. Малгай авдаг. За. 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 Амар байна уу? Чимээгүй. Амар байна уу? Амар байна уу? За сар шинэтэй сайхан шинэлж гин үү? За. За амар сайн байна уу? Амар байна уу? Сар шинэтэй сайхан шинэлж гин үү? За охтууд. За амар байна уу? За амар сайн байна уу? Сар шинэтэй сайхан шинэлж гин үү? Сайхан шинэлж үү? Баруун тарган тавтай байх үү? За амар сайн байна уу? Сар Энэ жил ч мөн сайхан жил гарч байна даа. За сайхан. За сайхан уцгаа. Өө энэ махаа. Одоо өнгөх юм. Нөгөө өө бууцны цаг болчих. За алин миний хүүхдүүдийн эдээ будаанаас идэж ууцгаа. Бооз. За. Буузаа. Үгүй чи ямар олон авд юм бэ? Ямар олон авд юм нэг нэг хийгээд буузаа идчихээд шүдээ сайн угаагаараа очоод үнэртээ байлдаж шүү. За. Тий нэг орой ирээд ид. За. Би нээрээ хурдхан шиг бэлэгнүүдээ өгч явах уу? За миний охин бэлэг. Хөөх ямар гоё юм бэ? Яа. Хөөх ийм гоё зурагтай хараа. За миний охин үсний нэвдинг. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Алив. Ямар гоё юм бэ үсний нэвдэлт. Аа маань. За. Баярлалаа. Чинийх юу юм? Сундаг цагаан бохь байна. Цагаан бохь ямар гоё юм бэ? Ээжээ та ийм гоё бэлэгнүүдийг хаанаас авсан юм бэ? Аяархан. Чимээгүй ээ. Дамын наймаачнаас авсан. Битгий хэлээрэй. Баригдчихав. Гэртээ орхиод яв. Орой ирж байгаад. За яв. За. За. Шинэлж байгаа юм бид дээ. Хм. За за. Түрүүн тоглосон. Эргүүл хийгээ явж гадуур эргүүл их байна штэ. Ахтайгаа золгох гээд ирлээ штэ. Хм. За ахтайгаа. Өө дүүн малгайгаа өчигдөр шүүрүүлчихсэн. За яа. За амар байна уу? Амар байна уу. Сар шинэтэй сайхан шинэлж гин үү? За. За. Амар сайн байна уу? Сар шинэдээ сайхан шинэлж байна. За. Миний хүү суу. Идэ будаа. За сууж явах юм. Дүү идээ амсчгаал гаръя. Тийм. Гадуур эргүүл их байна штэ. Болгоомжтой байдаг юм штэ. Дүүн явъя. Ба минь дээ. Бэлэг. Хээ бох. За баярлалаа. За болгоомжтой байдаг юм штэ. Сайхан шинэлцгээе. А сүртэй тэмдэглэдэг байжээ. Сүртэй сүртэй сүртэй. Над бэлэг гэж бас сүртэй сүртэй бэлэг байсан шүү. Яагаад чи санаж байна нэг юм хятадын юм нэг хүүхний зурагтай усны хавчуур байгаагүй юу? Тэгэлгүй яах вэ? Үнэтэй гэж Тэр чинь шүү дээ. 25 төгрөг. Эрэлт хэрэгцээ ихтэй. Хүү тэр гайгүй. Мөн юм хам дээр наадаг ус нэг юм уу хулаасан ч юм уу хаашаа тэд юм уу зураг хүүхний зураг. Тий. Тэр чинь бол бас тасарсан байдаг шүү дээ. Харин тийм шүү дээ. Үш, тэр хүүхний зураг гэснээс өчигдөр би нэг инээдтэй онигоо сонслоо. За. Нэг автобусанд гэлэн маа ордог байхгүй юу? За. Тэгэл автобусны шороош гэлэн маа цонхондоо толиндоо ингээл хараад хараад. Гэлэн маа ч бас ингээл өөдөөс нь үе харцан мөргөлдөг. Тэгж байсан автобусны шороош гэлэн маагаас тэгдэг байхгүй. Утсаа өгөөч гэтгсэн чи гэлэн маа өөдөөс нь та бурхны ном уншсан уу гэсэн чинь нөгөө автобусны жолооч дуугарахгүй ингээл өөдөөс нь хараад байсан чинь 2-7-ыг уншиж байгаа гэдэг. Тэр нөгөө автобусны жолооч юу ч хэлж чадахгүй. Хий дэмий ингээд толиндоо харсаар байгаа нөгөө гэлэн мааг буулгадаг байхгүй. Буулгах зойн ингээд бурхны ном эргүүлээ үзсэн чинь зорилгондоо хүрэхийн төлөө цуцалтгүй урагшлаа гэсэн өгүүлбэр байдаг байхгүй. Аймар инээдтэй байгаа үстэй. Тэр маа автобусны жолооч шал тэнэг гар. Тэгээ дахиад асууч нь үстэй тэр эцнийг. Тэгээ зогсож байгаа аймар инээдтэй байгаа. Зорилгондоо хүрэхийн тулд Өө гэлэн маань өөрөө өөрөө бас талтай байсан юм биш. Ойлгоцоо өвгөө. Өөрөө талтай байсан юм байна. Сайн л ойлголоо. Энэ утаанаас болоод ингээд аягүй удаан юм ойлгоод идэг болчихоод шүү дээ. Чи дээд дэлхийн айлын цэцгийг тань тийм? Цэцэг? Тий. Энэ аюу тэнэгтэй. Угаасаа л тэнэг шүү дээ. Харин тийм. Энэ аймар сонин үг. Би тэгж бас боддог байсан чинь өчигдөр батлагдсан шүү дээ. Шатан дээр сүүхийн дарга Цэвэрлэмаа надад дараа цэцгийн тухай аюу сонин юм ярьсан. Юу ярьсан? Аймар сонин. Юу юм? Ингэсэн байна л даа. Охин цэцэг рүү яриад ээжээ хөөрхөн охинтой байх зовлонг ээждээ зовлонг амсуулаад намайг уучлаарай гэсэн чинь цэцэг өөдөөс нь юу гэсэн гэж хэлж байна. Юу гэсэн гэж? Би энэ зовлонг сайн мэдэхгүй, чи энэ зовлонг мэддэгээр нь эмээ рүүгээ залгаж асуу гэсэн байгаа юм даа. Ухаан цэцгээ өөрөө хөөрхөн болж байгаа байхгүй юу? Тэнэг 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 шал тэнэг. Ойлгож байна. Аа, одоо л ойлголоо. Нөгөө тэр өөрөө нөгөө хөөрхөн байсны зовлонг ээж мэднэ гэж хэлээд байгаа юм. Тэгээд байхгүй юу? Өөрийгөө хөөрхөн гэж бодсон. Тийм. Яана. Аймар тэнэг Ямар мангар юм бэ? Хэн тэрийг хөөрхөн гэх юм? Харин тийм. Ёстой миний хаачгүй тэр ёстой. Тийм шүү дээ миний өөж хөөрхөн шүү дээ. Чи над бууз бууз хийж байгаа. Хийж бэлдсэн шүү дээ тийм. Бүх юм бэлэн биз? Бүх юм бэлэн. Тэгээ хүний нэрийг зүг зүгээр ингээд аштайхан ааштай байж байгаа хөдлөгч заяа. Тэгтээ цэцгийг бодоод байхад аймар тэнэгээ. Энэ сөнхийн дараа цэвэрлээ мэдээлэл сайтай хүн шүү дээ. Яа за жаахан хажуулахаас Хөөрхөн шүү. Юм юм ярьж байгаа нь бүр игдүүтэй гэж. Миний амьдралын баяр баясгалан юм даа. Сайхан шүү. Монгол түмэн минь элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин сайхан сар шиндээ сайхан шинжээрэй. Болж байгаа юм. Болж байгаа. Оо нөө. Аа. Яа яа яа. Энэ бол сайн өөдөлтэй санагдаж байна. Явж байна уу? Тийм явж байгаа юу? Манай Аа сүртэй тэмдэглэдэг байжээ. За явцаа. Дэлгэц хийж явсан манайх бид явцаа. Малгай байхгүй. Өчигдөр шүүрэлчихсэн. Энэ дээр чи өчигдөр малгайгаа шүүрүүлсэн. Өөрийгөө эхлээд байгаа юм. Чи камер байгаа гэдгийг мэдсэн. Миний хүүхдүүд 3 курсын сургууль руу хурдан гүйгээд байгаа. Өнөөдөр вакцинацийн дөө илүүтэй их бүртгэх нь. Маш малгайгаа мартсан. Өө. Дурак акулаад байсан чи. Донкойч. Хэлээч. Одоо нөгөө Тэгэл аймар хараа шүү. Өргөн дээр ингээд ингээд хараа. Авлаад л тоглосон. За сайхан шийдэлж байна. Ахтайгаа золго. Эргүүлэх үү шүү. Дэлгэц ёсыг баярлалаа. Дэлгэц гэдэг чинь гадны яриа байхгүй юу? Бид нар одоо дэлгэц гэж яриа шүү. Дэлгэц ёсийнхэндээ баярлалаа.